Өнөөдрийн мэндийн хургийг сонсогч доо аялын анууд нэвтрүүлгийн маань цоошин дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ хүн нэвтрүүлэг маань аялын Join Me-ийн маань платформтай хамтран бүтээдэг үлээ. За өнөөдрийн зочин бол за Атилагийн Жимэр аялын клубын үүсгэн байгуулагчдын нэг. За манай дугуун аялагч хүрэлцэн ирсэн. Ингээд өнөр аялахыгаа та бүхэндээ танилцуулж байна. Өнөөдрийн мэндийн хургийг яа танд. А баярлалаа. Танд аялан тийм. Өнөөдрийн мэндийн хургийг. Я. Дугуун аялал, өвлийн аялал гэхээр их сонирхолтой байгаад байна. Монголчуудын хувьд дугуун аялал гэхээр 100 илүүтэй байдаг болов уу гэдэг бол одоо өвөл дугуун аялал гардаг болжээ. Тэгвэл яг Атилагийн Жимэр гэж нэрлсэн дугуун аялыг зохион байгуулах болсон. Тэр анхны санаа сэтгэл хэрхэн ач төржсэн талаар хоёлаа яриад нэвтрүүлэг эхлэе гэж бодчих. За. Тийм Атилагийн Жимэр гэдэг нь ерөнхийдөө л тухайн хүмүүсийн нэг дугуунг ундаг дугуйг Монгол улсад илүү их сайхан дэлгэрүүлээ энэ юу тээврийн эрсд болгоё гэдэг үүднээс дээрэс нь энэ дугуйг унаад заавал машин тэрэгтэй аялах албагүй дугуугаар ч гэсэн ийм гоё аял хийж болдог гэдгийг л олонд таниулах зорилготойгоор хийгдсэн. Тэгээд тус нэрээр бол яванда телевизийн нэвтрүүлгүүд цуврал нэвтрүүлгүүд гарч эхэлнэ. Тэр нэвтрүүлгийн явсан аяллах нь маршрутаар Атилагийн Жимэр дугуйтай аялал группийнхэн цуглаад яг тэр маршрутаар нь аялдаг байх зорилготойгоор энэ группийн нэр бол ингэж өгөгдсөн байгаа. Тийм ээ. Таны хувьд хичнээн жил дугуй унж байгаа байна? За ер нь 3 жил одоо тогтмол хэрэглээ болгоод гэх юм уу тий? 3 жил орчим бол дугуй унцдаг юм шиг. Тэгвэл өвлийн аялал гэхээр зуны одоо машинд ч гэсэн зуны дэго өвлийн дугуй гэж байдаг шиг тий. Өвлийн дугуйны одоо тоног төхөөрөмж, тоноглол гэдэг зүйл нь ялгаатай байдаг юм бол энэ талаараас тайлбарлавал. Ерөнхийдөө дугуунд өвөл бол яг хуу жоохон хаалгатай. Эвдрэл гэмтэл гарах магадлал бол их өндөртэй байдаг. Яг тэгэхээр сүүлийн үеийн дугуунууд уулын дугуй одоо бид нэр голцсон юм хэрглэж байгаа. Уулын дугуйтай аялал хийдэг болохоор тус дугуй маань урдаа болон хойноо гэдэг нөгөө зөөлөх чинь одоо машиныхаар бол нэг амортизатор гэж ярьдаг тийм үр гүйцэтгдэг зүйл байдаг. Тэр нь тосоор ажилладаг, хийгээр ажилладаг гэдэг зүйл байгаа. Тэдэр нь давхар нөгөө сайл нэг ирзэн нөгөө тэр тосыг жиргээр ингэж барьж идэг жирг ирзэнүүд байдаг. Тухайн ирзэнүүд энэ төр нь ерөнхийдөө өвлийн хүйтэн цаг агаарт ингэж хүлдэж ингэсээр байгаа муудаад тэгээд тэрийг бас солихоос өөр аргагүй болох ч юм уу тиймэрхүү эвдрэл гарах магадлал өндөртэй. Тэгээд одоо шингэн тоормостой тороосон тоормостой дугунууд гэж байгаа. Шингэн тооромс нь хөлдөөд бас тоормосоо барихгүй байх тийм эрсдлүүд их байдаг. Тэгэхээр тэр болгонд тохируулж ямар юу зөв зөвхөстэй хэрэглэх үү гэдгээ бас сайн мэддэг байх хэрэгтэй. Тэгээд ер нь л дугуй өвлийн үйлрэлд бол дугуй илүү их арчлагатай гэж бодож байна. Миний хувьд бол зөв ачлаад байна хэрэгтэй. Тийм ээ. Одоо зүгээр цоны дугуйтай, тэр дугуй нь мэдээж нэлээд гайгүй сайн материалтай тий, сайн үйлдвэр хийгдсэн чанартай дугуй байдлаа гэхэд түүнийг өвлийн болгож одоо тоноглож болох боломжтой юу тий? За, ер нь бол тийм болох боломжтой. Дээрээс нь монголчууд нь монголчлох гэж ярьдаг шүү дээ. Тийм, монголчлох. Тэргүүрээ бас яг ингээд монголчлоод болгоцсон хүмүүс ч гэсэн таарлцж яддаг тийм дугуй наавч байгаа. Тэр нь аюулгүй байж чадах уу тий? Тэр талаас нь их сайн л хийцэн байдаг та. Гэтэл ер нь яг болж өгвөл тэр нөх хүлддгүү шингэн тос мос тэр мэрийг судлаад яг тэднийг нь зөв хэрэглээд явах юм бол болохгүй гэсэн газар байхгүй. Унж болно. Дугуйныхаа эдлэлээс сурцсах боломжтой. Атилагийн Жимэр аялын групп маань одоо хичнээн гишүүнтэй байгаа бол за тэгээд
аялал одоо гарахад тодорхой одоо дуун спортын тамирчид бас байдаг юм шиг надад харагдсан л да. Би бас харж байгаад. Тэгэхээр тэдгээр хүмүүс хамттай гардаг юм уу? Заавар зөвлөмж, зөвлөгөө өгдөг юм болов гэд те. Аюулгүй байдал талаасаа. Ерөнхийдөө яг Facebook group-т маань нийт нэг одоогоор 1300 гаруй гишүүн бол байгаа. Тэднээс яг тогтмол ерөнхийдөө дуган аялалтаа оролцоод явдаг. Зарим нь бол бүр яг 7 өнөө өрийнхөө дуган аялалд оролцдог юм уусаа. Тэдэр нь бол нэг доороо 40-аас 50 тийм ихтэй гишүүн бол байгаа. Байнга одоо явж байгаа. Байнга тогтмол явж байгаа тийм. Явж байгаа. Зарим нэг алхасаад явдаг юм уу. Тийм байдлаар тогтмол дугуйгаа оноод нийлж явдаг. Тэгээд аялал бол өглөө бүтэн сая өдөр болгон бид нар хотоос гарсан аялал хийдэг. Тэр аялал дээр цуглаад өглөө нь хүмүүсээ цуглуулчингуудаа заавар зөвлөгөө өгөн. Аа зөв зөв. Аюулгүй байдал талаас бүх зүйлийг юм юм багсдаг заавар зөвлөгөө. Тэгээд анхлан явж байгаа хүмүүстэй ч гэсэн зориулаад дугуугийн үзэж зүгээд өглөө нэг Атила гэдэг одоо ундаг дугуй нь зүгээр Монгол брэнд гэж яВДэг. Тэр дэлгүүрийн үүднээс бид нар аялал эхлүүлдэг. Тухайн дэлгүүрээс бидэнд өглөө бүтэн сая өдрийн ч махасаа өдрийн өглөө 8 цагт цуглахад бидний засвар үйлчилгээ хийдэг хүмүүс нь хүрэлцэж ирээд бидний дунд ойр зүрийн засвар үйлчилгээ бүх зүйлийг хийгээд хиймээ тохируулж өгөө, дугуйны хий тохируулж өгөөд тэгээд аялдаа гарддаг байгаа. Тэгэхээр тий аялал явж байгаа хугацаанд бол ерөнхийдөө толгойд нэг хүн явна. Тэр бол аяллаг өдөртөж авч явж байгаа хүн. Дунд нь бас нэг хүн явна. Аяллаа дунд нөгөө одоо ямар нэгэн байдлаар өглөөний өгсөн заавар юу зөрчиж ийнү гэдэг хянах үүргээ. Тэгээд цоочлогч гэж хүн хамгийн хойно явна. Тэр хамгийн хойно явж байгаа хүн бол ерөнхийдөө бараг хамгийн дуршлагтай дуучин бас байдаг. Тэр хүн хамгийн хойно үлдсэн хүний ард нь дагаж явна гэсэн үг. Тэгэхээр тэр хүн ямар үүрэгтэй вэ гэхээр тухайн хүмүүсийг ардаа нэг ч хүн үлдээхч болохгүй. Урдаа явж байгаа жоохон ядарсан хүн зөвлөгөө өгөх. Тэгээ нөгөө нэг анхлан явж байгаа хүмүүс бол нэлээд юм хоцрох магадлал өндөр гардаг л да. Тэр болгонд нь за та араагаа ингэж солиороо. Таны жилт чинь эн чинь буруу байна, тэр чинь зөв байна гэдэг нь ингээд хэлж зааж зөвлөөд ингээд дагуулж явдаг. Тийм үүрэгтэйгээр ерөнхийдөө аяллаа зөвхөн боож явдаг. Тэгвэл ерөнхийдөө аюулгүй байдлаа хангасан дээр бас мэрэгжлийн заавар зөвлөх шаналтан дор явдаг учраас одоо хин ч нэгдээд хамтдаа аялсан юм аюулгүй байх боломжтой маа гэж ойлгоч болох нь. Тэгвэл та түрүү хэлжсэн хамгийн анх машин тэрэгтэй аялахаас илүүтэй бас дугуугаар аялж болох юм байна шүү гэж ярьжсэн. Тэгвэл одоо дугуугаар аялах нь одоо та машин тэрэгтэй аялахаас юугаар аялуу онцлог давуу талтай нь тэрний сайхан нь бас юунд оршдог юм болоо? Миний хувьд яг дугуй унаад хөдөөгөр одоо шорон замаар явах нь илүү тааламжтай санагддаг л да. Тэгээд өксүүр ууруд тэнд бол хүн тэр сайхныг мэдрэхийн тулд бас өөрийнхөө биеэс ингэж их энерги зарцуулж ийж тэрийг эргэж ингэж олж авч байгаа. Тэр нь бас ийгээд илүү нөө кафтай мэдрэмж төрүүлдэм болов уу. Тэгэл яг хөдөө замд явж явах тэр барта сааттай замаар ингэж дослого юм гаргаад явах тэгэл үсэрч хараах гас хэсвэл тэр болгон зөвхөн нэг адреналин амирх ялгуулдаг флаш тэр юм уу. Тэгэл тэндээс сэтэс тийм нөгөө их хол замд яваад яаж ядарч исэн гэсэн хэдэн минутын дараа тэрийг ингээд даваа гарцсан бахаар тэрнээсээ илүү их нөгөө нэг ирч хүчийг олж авдаг. Тэгээд энийг чадчлаачтай гэсэн мэдрэмж илүү төртөг. Тэгээд ерөнхийдөө дугуй аял гэдэг бол бас л яалчгүй нөгөө нэг хүмний өөрийн биеийн чалах их шаарддаг аял болдог. Тийм болохоор илүү кафт байх юм болов уу гэж бодож. Тэг 7 өдрийн бүтэн сая өдөр аял гардаг гэлээ. Тэгээд эдгээр аяллууд маань хугацааны хувьд яадгийн бол бас нөгөө уртын хувьд гэж ярих байх хэлүү тохиолдож байна. Тийм. Ерөнхийдөө одоо манай группийн зохион болж байгаа аяллууд бол доотлон 30-аас 50 км-т аял зохиогддог. Тэгээд сард нэг удаа хоногийн аялал гэж зохион байгуулдаг. Тэр нь бол илүү хол замд нэг талдаа нэг 100 орчим км ч юм уу тий 100-аас нэмэх 100 ч юм уу тийм километрт аялаад очиод энчэнэ бид нэр махан сава барьж амраад хоол ундаа хийж ичээд маргааш нь буцаад ир маршрутаар ингэ аялж ирдэг нэг сард нэг тийж аялна. 7 хоног болгоныхны аял бол нэг доотлон 30 км тэрнээс дээшээ нэг 30-аас 50 км дунджаар тийж аялдаг. Та хэлсэн шүү дээ 30-аас 50 км гэдэг тийм. Тэгвэл одоо
Биднэр шиг жирийн хүмүүс те зуны улиралд нэг хаяд ууга ундаг хүмүүсийн хувьд ингэж аялах нь одоо хүний булчин ажиллах те эрүүл мэндийн хувьд одоо гинт ажиллагаа ажилласан булчин чи өвддөг те хилдэг янз бүрийн тохиолдол байгаа штэ те хэр тохиромжтой гэж үздэг юм бол эсвэл одоо ингэж аялахын тулд өмнө нь заавчгүй нэлээд дугуй унтсан байх хэрэгтэй бэлтгэл хийцэн байх шаардлага гэж байдгүй. Хүн шууд гараал за өнөөдөр дугуунаа гэл гараа 30 км 50 км ч юм уу аялна гэдэг бол бас хүнд тэгэлг яг уу тийм яг уу дан шулуун замаар ингээл чигэрэл ингээл өсөж уруудахгүй явдаг бол бас боломжтой. Аа бид нар бол тийм замаар явдаг болохоор тэр бол яг анхлаа аялагчдад шууд дугуугаа бариад гараад ирж байгаа хүнд бол хүнд тусдаг. Аа тийм болохоор бид нар 7 хоногийнхоо одоо өнгөрсөн жилийн хуваараар ихэд яг зуны дулаах үйлрэлд 7 хоногт бараг 6 өдөр уулзч идэг гэсэн. Тэгээд нэг цэцэрлэг төрөлөн ба штэ тий. Тэрний дугуун замаар нь оройдоо уулзж тойрдог. Аа нэг бол дүнжин гарын уртлын бас дугуун зам байгаа. Тий. Тэр замаар жийдэг. Тинчээ ингээд оройдоо гарч ирээд нэг 7 хоног явцсан хүмүүс аялд явхад гайгүй боломж болсон байдаг хэвгүй. Тэгэхээр ерөөсөө тэргүүрэл өөрсдөө ингээд бэлдээл аялдаа бэлдээл хол замд явахдаа бэлдээл орой олгон тинчээ цугалж чигэл тэгж нэг одоо бие дасгадаг гэх юм уу? Тийм ээ. Тэгвэл дугуун групп одоо Атилагийн жимээр одоо дугуун клуб групп маань байгаа. Бараг клуб болоод өргөжчихмөр гэх юм уу? Тэгвэл түрүүн хальт дурдчихъяса одоо энэ дугуун төрийн бас байгууллагуудын одоо нэгдэл гэх юм уу? Нийлээд дундаасаа дахиад нэг байгууллага үүсгэн байгуулж байгаа гэж ярьжсэн. Та бас удирдах зөвлөлийнх нь гишүүн болсон гэж ярьжсэн. Тэр талаараа бас мэдээлэл өгвөл. Энэ манай группийн бас нэг админ Чулуунбаатар гээд залуу маань ерөөхдөө энэ санаа гаргаад дангаараа одоо бид нэр юм хэлээд бидний хүрээс тоохгүй байна. Өнөөдөр дугуунд одоо унах нөхцөлийг энэ янзаараа байв сайжруулж өгөхгүй. Тийм болохоор ингээд нийлээд хэдүүлээ одоо Монголд нэлээд олон ийм бидэнтэй адилхан үйл ажиллагаа явуулдаг группүүд, клубүүд байж байгаа. Эднийг нэгтгэе гэсэн санаа тавьсан. Тэгээд бит хоёр хэл цаадаа наа чи их гой санаа байна гэдэг. Тэгээд одоо ногоон зам ундаг дугуйчдын нийгэмлэг гэдэг төр юмс байгуулгыг байгуулчихсан. Явж гин. Би одоо судирдах зөвлөлийн гишүүнээр ажиллах гэдэг. Тэгээд одоо энэ нийгэмлэг нь бол Монгол улсынхаа хэмжээнд байгаа бүх дугуйчдыг хамруулах одоо тийм хэрэгтэй. Гишүүнчлэл. Тийм, гишүүнчлэлтэй байхаар одоогөр бол Улаанбаатар хотын үйл ажиллагаа одоо явуулж тийм хүү аялал зохион байгуулагч клуб бүрүүд ихэнх нь одоо бидэнтэй нэгдсэн байж байна. Аа тэгээд дээрэс нь хөдөө орон нутгаас ч гэсэн нэлээ олон аймаг орон нутгийн дугуун клуб бүрүүд бидэнтэй бас нэгдчихсэн. Тэгээд дэмжиж нэгнээ дэмжиж энэ нь гоё санаа байна гэдэг дээр бол санал нийлчихсэн. Тэгээд ерөөсөл Монгол улсад ундаг дугуун аялал болон ундаг дугууг доторч гэсэн илүү их нэвтрүүлээ. Дээрэс нэлгэд энэ яагаад ингэж ярьж байгаа гэхээр ундаг дугуугаа их унаад эхлэх юм бол өнөөдөр бид нэ одоо энэ заваан төгжрэл гэдэг зүйлээс нэр тэр өөр зохицуулт хийх шаардлага үүг гарах боломжтой гэж хараад хамгийн амар хялбар төсөв баг те байдлаар гарна. Дээрэс нь нөгөө яриад тархалт эрүүл мэндийн асуудлууд ярьж байгаа те асуудал байна. Ерөнхийдөө Европын улсууд одоо хүмүүс хятадууд л амирх дугуунд гэж боддог юм шиг байна. А яг хүнийхээ масаар харьцуулах юм бол бас тийм биш. Хятадууд ихтэй ордоггүй. Европ гэдэг төв бол ерөөсөө дугуунд дурлцсан төв төр чигээр байж байгаа. А тэнцэл зарим улсууд нь хэд баг 99.7% жилээ дугуун ундаг тийм хүмүүс амьдэрдэг. Одоо яг тэр хүмүүс одоо бид нар тулгарч исэн асуудал тухай тулгарч исэн. Энэ айхтар төвжрэл гэдэг юм бий болцсон. Энээс яаж эргүүлэх вэ? Яаж ангилах вэ гэж хэлсэн. Тэр гарцны ерөөсөө ундаг дугуй бараг номер 1 шийдэл нь тэр байсан. Яг энэ шийдлэрээ шийдээд ундаг дугуй унахыг дэмжиж тэр нөхцөл байдлыг сайжруулад өгөнгүүт хүмүүс өнөөдөр тэрийг сонгох магадлал нь айгүй өндөр болчихж байгаа. Ягаад гэхээр өөрт нь хэрэгтэй цаг алдахгүй, эрүүл мэндэд нь сайн. Ерөөсөө л тэр. Тэгэл энэ шалтгаан бол ерөөсөө нэг номер шүү дээ. Тэ хүн эрүүл байх. Энэ айгүй чухал болохоор л тэгэд ийм амархан асуудлаар төвжрлэг шийдэж боломж байгаад байна тийм байна. Тийм. Гэтэл одоо дөрөвтэй зүйл
хийгдэж байгаа хэсэг нь харагдахгүй байна. Гэтэл сүүлийн үед Ерөнхийдөө баригдаж байгаа хүндэхгүй. замуудыг яг хоёр талд нь бас дугуун зам гэж бас гарч ил байл да. Гэтэл хангалттай биш. Тий. Хотын гол замууд ч хэдийнэ төлөвлөгдсөн тий. Одоо хотын гол замуудаар, төвийн замуудаар, хотын төвийн замуудаар хажуугаар нь дугуун зам хийх боломжтой гэж харж байгаа юу тий. Ерөнхийдөө боломжтой. Одоо Европын улсуудад болов дугуун замыг бас хурдаар нь ангилдаг нэ. Одоо За. уулын дугуйтай явж байгаа хүмүүс тий. Засамлын дугуй гээд роудын дугуй, тим дугуйтай хүмүүс нэг машин замтайгаа зэрэгэлдээ. Одоо нэг төв зам дагуу ингээд нэг цагаан шугам татаад нэг хэсэг үүдэг штэ. Тий. Тим хэсэг гаргаад өгцөн. Тэр хэсгээр нь тэр одоо засамлын дугуйтай хүмүүс явдаг. Роуд гэж ярддаг. Тэд нар илүү хурдтай явдаг дугуйнууд. Тэгээд тэрний хажуугаар нь дахиад явгууны зам шиг нөгөө нэг зүлэг ногоо орж ирээд тэгээ хажуугаар нь дахиад дугуун зам орж ирдэг. Тийм хөл байдлаа шийддэг. Нэг бол зүгэл нэгдүгээр игнэндээ 1 метр зай. Яг нь метр бол ихэлдэй нэг за болоо нэг 80 санж зай гаргаад өгчөд дугуйч тэргүүр ерөөс асуудалгүй зорчих боломжтой. боломжтой тийм ээ. Тэгээ тийшээ автомашин халтахгүй л байх юм бол биднэрт өөр нэг хүсэж байгаа буул нь бага байх байхгүй. Байхгүй байгаад байгаа юм. Тэгээ тэн дээр нь тэмдэглэгийг нэгэд өгч зохицуултыг нэгэд өгч. Тэгэх юм бол тэгэл одоо яд жил нийт төрөнд нийслэл шийдэх юм бол одоо зүүн дөрүн зам ингээд яг нэг гол төв зам явсан хэсэг байгаа шүү дээ манай. Тэр замынхаа дагуу дугуун замаа сайжруулж байгаа. Яг тэр трассаар зорчдог асар олон хүн байгаа. Тэгээд тэр төв замыг дагаад дугуун зам хоёр талаараа сайжруулж байгаа юм бол хичнээн хүн машинаасаа татгалзах бол. Яг үнэ. Тийм. За энэ санал санаачлаг үнэхээр одоо Атилагийн жимээр дугуй айлын группт маань нэгдээд за эдгээр залуучуудтай нэгдээд энэ одоо 7 хоног болон гарч байгаа айлуудад нэгдээд яваарай. За ингэснээр бас тэ төрийн бас байгууллаг гэж байгуулагдаж энэ төрийн таны хэлдэг үүний нэг гишүүн болоод явах юм бол одоо Монгол орныг хөгжүүлэх хамгийн тулгымц нэгдүгээр асуудал болох те энэ замын төвжирлийн асуудлыг шийдэх тэр гарц гаргалгааг нь одоо үүний төлөө тэмцэж байгаа нэг тэмцэл болох юм аа гэж би ойлголоо л да сая. Тэгээ дээрэс нь одоо бид нэгэд орон нутгийнхаа хүмүүстэй ингээ танилцаад дугуун клуб бүрүүдийн хүмүүстэй танилцаад ярихаар бас Улаанбаатар ч одоо улсын нийслэл гэж явж байгаа шүү дээ уулын нийслэл. Тийм. Тэгэхэд одоо жишээ нь ингээл Өмнө Говь аймаг ч юм уу тий. Сэлэнгэ аймаг энэ төр дугуун зам гоё гоё замтай болцсон байна. Хийгдсэн байна. Тэгтэл улсын нийслэл маань яаж шиг юм гээл. Гой гой зам хийгдсэн байна. Тэгэд Улаанбаатарт нэг явгууныхаа зам нэг метр 50-тай зам байсныгаа таллаад ингээд тавьчихдаг юм уу тийм байдлаа одоо яг болимор байна л нэрэ. Тийм байна тий. За энэ ерөөсөө ингээд эрүүл мэндэд бодоо зүгээр л нэг дугуугаар аялаад байгаа залуучууд биш юм байна гэдэг. Энэ одоо мессежийг бол нэлээ хүчтэй өгмөр байна тийм ээ. Ингээд цаашлаад ийм зорилготой, ийм том одоо асуудал гарч шийдлэг байна. Үний төлөө бас нийгэмдээ дуу хоолойгоо өргөё гэдэг хүмүүс нэгдэл байгаа юм байх шүү үүний цаана гэдгийг бас онцлог хэлмээр байна. За тэгээд тун удахгүй ер нь бол одоо 20 цагтай холбоотойгоор дугуй айл маялыг хорьцсон байгаа юу танаа зүгээс яаж байгаа вэ? Урдахгүй гарах дугуй айл бас join me дээр нэг айл тавигдсан харагдсан. Тийм. Ерөнхийдөө бас тэр талаар одоо энэ усаас гаргаж байгаа шийдвэр захирамж одоо энийг бол дагаж өмөртгөхгүй гэж бол болохгүй. Тэлгэх байх уу? Тийм. Тийм болохоор ямар нэгэн байдлаар 3 сарын 2-ны хүртэл тодорхой хэмжээгээр тийм олныг хамарсан үйл ажиллагаа бол явуулахгүй гэсэн зорилготой байж байгаа. Тийм одоо бид нар энийг дэмжихгүй бол өнөөдөр маск зүүж яваад явах үү тийм ээ. Тийм болохоор дэмжинэ. Тэгээ бас нэг юм хэлэхэд одоо Таиланд улсад бол жоохон одоо уулын дугуй даун хийл юм уу тэр төлөө уулын дугуй Азийн аврах шалгуулах төлөө болж байна уу та тийм ба. Энэ жил Монголоос анх удаага яг энэ төрлөөр манай даун хийл Монголиа гэдэг группийн залуучууд маань тэнцээ Монгол улсаа төлөөлөөд 5 залуу оролцож байгаа байхаа. За. Тийм баа одоо тэр тэмцээндээ оролцоод явж байгаа. Тийм бас сайхан мэдээ байна. Оо зөв зөв. Тэгэхээр бас одоо энэ мундаг залуучуудтай дугуй сонирхогч дуртай хоббитой хүмүүс гэж байдаг баха тий. Зарим хүмүүс яг таны дүрний хэлдэгчлэн үнэхээр одоо ажлын шаардлагаар ялангуяа дулааны үйлрүүлт хүмүүс шууд дугуй сонгодог хүмүүс байгаа манайх энэ төр хэсэглүүлээ тий. Тийм болохоор эдгээр хүмүүс манас ингээд үнэхээр сонирхож байгаа бол эрүүл мэндэ бодоо цааш цааш тэ дүрүүний ярьдаг агуулгыг бас тий. Та үнэхээр дэмжиж байгаа бол
энэ залуучуудтай нэгдэх бүрэн боломжтой байдтай тий. Тийм, бүрэн боломжтой. Тэгээд манай одоо Атил дагийн жимээр дуутай хэл группээс гадна их олон юм үйл ажиллагаа эрхэлдэг залуучууд байгаа. Фейсбүүкээр ороод үзэх юм бол одоо залуу дуугуучд гээд байна. Тэгэл Road Mongolia, тэр Downhill, тэр бол яг одоо илүү мэрэгжлийн тал руугаа тамирчд болоод явчихж байгаа хүмүүс байна. Аа тэгээд Улаанбаатар уулын дуугуутай айл гэхэл ингээл ийм ийм групп зөндөө байгаа. Эдгээр бол 7 хоног болгон ямар ч сан зуны турш аяллаа зохион байгуулж байгаа. Тэгээд хамтаа ич ойр холын аяллаудаа хийгээ явдаг. Их олон залуучууд байгаа. Та хүссэнтэй аль хүссэнтэйг л нэгдэж болно. Заавал манад ирэх юм байхгүй. Тийм ягаад гэхээр одоо бид нэг л зүйлийн төлөө явж байгаа учраас бидний харах өнцөг нэг байх хэрэгтэй. Тийм тийм болохоор нөө өрсөлдөгч гэж байхгүй гэдэг шиг. Зөв зөв. Тэгвэл тун удахгүй гарах гэж байгаа дугуун аялал маань ямар ч байсан 3 сарын 2-оос хойш байх нь гэж ойлгоч тий. Тийм ямар ч байсан энэ 20-50-т л тийм үйл ажиллагаа явуулахгүй. Тана энэ аяллаа талаарх мэдээллийг Join Me-гаас авч болно гэж байна. Join Me платформ дээр ингээд аяллууд орцсон байж байгаа. Тэгээд бас лизингийн нөхцлөөр аялах мөнгөлөх тийм янз янзын боломжууд байж байгаа тийм. Та бүхэн бас ороод танилцж үзээрэй. За тийм байна. За тэгээд их сайхан ярилцлага өглөө. Тэгээд ихэнгийн хөнгөн одоо дугуун аялал гэхэл тэгэхээр хүн болгонд их гоо хөнгөн сонсогдож байгаа магадгүй. Тэгээд сонирхож нэг байж байгаа зүйл нь өвлийн аялал гэхээр ер нь яа тийм болоо гэж хүмүүс бодсон байх. Тэгээд энэ асуултууд хариулт өглөө дээрээс нь бас их том мессежийг энэ хүн нэвтрүүлгээр та өглөө. Тэгээд хүрлцэн гэрж ийм сайхан ярилцлага өгнөөс нь маш баярлаа. Баярлаа. Хурж оролцуулсан та бүхэнд их баярлалаа. За. За сонсогчдоо өнөөдрийн аялын андууд нэвтрүүлгийн маань зочин бөгөөд өнөөдөр ээлжит аялын анд маань Ателлагийн жимээр дугуун аялын клубын үүсгэн байгуулагчдын нэг манай өнөр баяр оролцлоо. Тэгээд энэ хүн нэвтрүүлгийг хүлээн авсан та бүхэндээ маш их баярлалаа.